эрүүлэндийн салбарын өмнө тулгамдж байгаа гол гол асуудлуудыг бас барьж авч ажиллаж байгаа нь харагдаж байгаа. Тухайлбал эрүүл мэндийн салбарын ажилтнуудын одоо цалин хөлс урамшуулал, нийгмийн асуудал, за түүнээс гадна энэ гүйцэтгэлийн санхүүжилт, за мөн иргэдийн зүгээс бол тавьж байгаа хөнгөлтэй юм, имийн үн чанар, аюулгүй байдал гэдэг гол асуудлуудыг барьж аваад бол ажиллаж байгааг бид нар нийгмийн бодлогын байнгын хорон дээр мэдээллийг нь сонсоод ойлгосон. Нилээн одоо бас өөрчлөлтүүд гарна байхаа гэсэн ийм хүлээлттэй байгаа. За би бас эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын дарга Бямс Сүрэнтэй эрүүл мэндийн сайдаар ажиллаж байхдаа бас их сайхан туршлагатай ийм хүн гэдгийг нь мэднэ. Бид нар бас ковидыг хүн амын дунд алдалгүй 10 сар ажиллахад бол одоо манай Бямс Сүрэн сайдын энэ оруулсан хувьмээр мэрэгжлийн хэн чадвар бол ингээ харагдаж байсан. За энийг бол одоо би тааварта яагаад хэлж яаг гэвэл бас эцэг хүн их хүний хувьд нэг анхаарах ёстой зүйл байна. Сүүлийн үед сошиал орчинд энэ гадаа дотоодод эмчилүүлнэ гэд хандив тусламж гуйж байгаа хүүхдүүдийн маш тийм өрөвдөлтэй зураг одоо бичлэг явж байна. Энэ бүхэн дээр ер нь ямар арга хэмжээ авъя гэж бодож байна. Та бүхэн энэ талаар ярилцж байгаа юу? Ард иргэдээсээ мөнгө их гоох юм аа. Ард иргэд маань энэ хүмүүст одоо хэр чинийгээрээ тусалж л байна. Гэхдээ өөрсдийнх нь амьдрал ахгүй ямар байгаа вүлээ. Энэ дээр ер нь эрүүл мэндийн салбар ямар бодлого ирэх юм бэ гэдэг нэгдүгээр би энэ асуултыг асуумаар байна. За хоёрдугаарт хор тавдрын тухай бид нэр байнга ярьж байгаа. Таван төрлийн хор тавдар хүн амын дунд занхилж байгаа. Элэг, ходоод, уушиг, улаан хоолой, омоо хүзүүний хор тавдар. Омоо хүзүүний хор тавдрыг бид нар устгах боломж байгаа. Тухайлбал одоо товлт вакцины одоо асуудлыг дархлаажуулалтын тухай хуулинд шийдчих юм бол ингээд бид нар одоо омоо хүзүүг устгасан. Ядаж омоо хүзүүний улмаас, хавдрын улмаас эмэгтэйчүүд маань насраад байгаа байдлыг илэршүүлэх ийм боломж байгаа. Энэ дээр та бүхэн маань одоо ямар бас дэвшил хийх ийм бодолтой байна вэ гэж. За 3 дугаар энэ гүйцэтгэлийн санхүүжилт дээр гишүүд маань нэлээд зүйл хэлж байна. Энэ бол шинэ ажил. Би эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрыг энэ чиглэл нэлээд дэвшилтэй ажиллаж байна гэж бодож байгаа. За Улаанбаатар хотод тухайлбал би өөрийнхөө сонгогдсон дүүргийн тухайд хамгийн дүүргийн нэгдсэн эмнэлэг энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн системийг маш сайн нэвтрүүлсэн. Өнөөдөр тээр цалин урамшуулал ер нь эмнэлгийн дотоод байдал нь маш сайн шийдэгдсэн. Хөдөө орон нутагт нэлээд гомдлолтой байгаа юм билэ. Тэгэхээр үүн дээр бас энэ тийм нэгдсэн сургалт ойлголт эрүүл мэндийн ажилтнуудаа чадварчлуулах энэ үндэсний хэмжээний нэг юм шийдлийн асуудал байгаа юм биш үү? Эн дээр юм анхаарах боломж байна уу гэж би бас бодож байна. За энэ миний цаг дуусах байгаа учраас асуултнуудаа хариулт аваад тодруулга хийе. Баярлалаа. За содмын чин зэрэгсээ хариулна. Тиймээ сарангачтнуудаа санал нэг бол байна. Энэ иргэдийн дунд хавдрын өвчлөл нь одоо нэг нэлээх нэмэгдэж байгаа. За нас нь одоо бас нэлээд одоо залуучиж байгаа ийм асуудлууд бол байна. Тийм учраас бол бид нар энэ нийгмийн эрүүл мэндийн тусан зөвшөөрлөө нэмэгдүүлэх хүрээнд иргэдийн дунд одоо бас энэ өвчлөөс одоо урьдчилан сэргийлэх чиглэлийн боловсрол одоо нэлээд олох асуудал нэлээд анхаармаар бол байна. Хоёрдугаарт аль болох хүндэрсэн хойно биш эрт одоо бас илрүүлдэг эрт одоо бас хүндрэхээс өмнө одоо бас илрүүлдэг онцлогоо шинжилгээнд амруулдаг эмчилдэг ийм одоо бас чиглэлийн тусан зөвшөөрлөө нэмэгдүүлэх бол хэрэгтэй бол байна. За гуравдугаарт одоогийн байгаа энэ хавдрын болоод эргэтэн одоо шилжүүлэн суулгах энэ одоо чиглэлийн тосон зүйлшгийг одоо хүртээ хэмжээг нэмэгдүүлэх шаардлагатай байгаа тоногдох өрнөж барилах савыг одоо бас барих асуулын онцгой анхаарал хандуулах хэрэгтэй бол байна. Олон жил одоо яригдчихж байгаа хавдар ийм одоо шинэ одоо эмнэлгийн асуудал одоогор нь шийдэгдээгүй. Энэ эргэтэн шилжүүлэх суулгах одоо төвийн одоо барилгын асуудал одоогор мод шийдэгдээгүй. Иргэний сайд нэлийн бас ойлгож байгаа эх оны төсөв дээр энэ одоо асуудлуудыг одоо судлан шийдвэрлэх гэсэн юм чиглэл өгч байгаа. Дээр нь тэр түрүүн би хэлсэн авилга алан тушаалын хэрэгээ улмаас одоо улсыг одоо хөрөлгүй болох замаар улсад төвлөрсөж байгаа орлого улсад одоо хураагдсан хөрөнгийг зөвхөн одоо бас энэ эрүүл мэндийн тосон зүйлчлэгээ энэ дотор энэ хавдрын үйлчлэгийг тосон зүйлчлэгээ нэмэгдүүлэх эрдэн шийдвэрлэн суулгах төвийн одоо бас байр тоног төхөөрөмжийг одоо бас шинжлэх энэ одоо арга хэмжээ зарцуул гэсэн юм одоо чиглэл арга хэмжээ ял авч байгаа. За та мэдэрч байгаа Монгол улсад нуншилж эмчилж чадахгүй байгаа гэдээ ингээд 26 төрлийн өвчний жагсаалт байдаг.
А гэхдээ энэ одоо өвчнөөр одоо бас өвчлсөн шаналж байгаа иргэдэд одоо үзүүлж байгаа тусан дэмжлэг бол маш одоо бас бага байна. Тийм учраас бол 26 төрлийн дотооддоо оншиж эмчилж чадахгүй байгаа энэ төрлийн өвчнийг дотооддоо одоо шин одоо технологи одоо нэвтрүүлэх шин имлэлзүүн одоо арга одоо бас нэвтрүүлэхтэн дэмжлэг одоо үзүүлэх санхүүжилтийн асуудлыг шийдэх хүрээнд бидэнд тусгай сангийн тухайн хуулийн өөрчлөлт одоо оруулах замаар эрүүл мэндийг дэмжих сангаас ба тодорхой хэмжээ санхүүжилт олгодог бах ийм хууль эрх зүйн орчим үрдүүлээ. За хоёр дахь нь бол энэ шин технологи нэвтрүүлэхтэй холбоотойгоор шинжлэх ухааны технологийн одоо сангаас төсөл одоо хэлбэрээр бичиж төсөл одоо хэлбэрээр бас санхүүжилт одоо авах ийм одоо нөхцөл боломжийг бүрдүүлээгээд энэ жил одоо бидний дотооддоо оншиж эмчилж чадахгүй байгаа 26 төрлийн өвчнөөс 10 төрлийн өвчнийг эмчлэхтэй холбоотойгоор оншлохтой холбоотойгоор технологи одоо нэвтрүүлэх ийм одоо төсөл үчээд шинжлэх ухааны технологийн санд бол хөргүүлсэн. Энийг одоо нэлээд бас дэмжиж гэдэг чиглэлээр боловсруулын сайтаа ажиллаж байгаа. Ингээл одоо бас нэлээд бас төвшил гарах болох гэж бодож байна. За тэр Уман хөзүүн хавдартай холбоотой асуудал дээр нэлээд анхаарлаж байгаа. Бид дархлаа зүйлтийн тухай хуулинд өөрчлөлт оруулад энэ одоо чиглэлийн 3 төрлийн вакциныг одоо товлолт одоо вакцинд одоо хамруулах ийм одоо хуулийн төсөл удахгүй одоо эхлэлд бол оруулж ирнэ. Тэгэхээр энийг одоо манай гишүүд ялангуяа манай эмэгтэй гишүүд одоо манлайлал үзүүлээд дэмжиж одоо бас аваад одоо яг хэн зүйтэй болов гэж бодож байна. За гүйцэтгэлийн санхүүжилт холбоотаас бид зөндөө ярьж энэ болж байгаа юм байна болохгүй юм болоод байна. Таны одоо хэлээд байгаа тэр боловсон хүчнээс басах шалтгаалж байгаа юм аа. Тэр одоо менежмент одоо хэрхэн одоо хийх вэ гэдгээс маш хэд зүйл шалтгаалж байна. Тийм учраас бол энэ одоо эмнэлгийн эрхлэгч, эмнэлгийн одоо удирдлагу, санхүүгийн одоо удирдлаг ажилтнуудыг одоо сургах, чадварчлах, шинэ одоо ур чадрууд эзэмшүүлэх, менежментийг одоо сайжруулах чиглэлийн асуудлууд бол нэлээд одоо бас дэмжиг үзүүлэх хэрэгтэй. Бид иргэдэд үзүүлэх эмнэлгийн тусан зүйлчдийг чанартай хүртээмжтэй үзүүлж чадвал явах юм бол бид нэг үйлсгэлээс даатгалаас одоо үгүйсээ санхүүчлээд авч чадах юм байна гэдэг ийм ойлголтыг нэлээд одоо бас сайжруулах. Гэхдээ нөгөө талдаа бас энэ өрсөлдөх одоо чадах, ялангуяа боловсруучны чадхыг нь одоо нэмэгдүүлэх, дадлагжуулах, чадварчлах, онцлогоо шинжилгээ, эмчилгээ одоо бас хүргэх энэ тоног төхөөрөмжийг нь одоо хүртээ хэмжээг нь одоо сайжруулах гэдэг бас бүхэн л одоо талын бас арга хэмжээ авчиж энэ гүйцэтгэлийн санхүүжилт нэлийн бас үр бодиттой үр дүнтэй болох ч бодож байна. Тэгвэл ямар ч байсан эхлээд том бид нар байнгын хорон дээрээ энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн өнөөгийн байдал тэр миний яриад байгаа өртөх одоо өртөхийн одоо тооцоолол дахин хийх тарифыг одоо шинжлэх санаар тохируулга одоо хий гэж байгаа. Энэ одоо саналаа нэлийн дэлгэрэнгүй ярина. Тэгээд байнгын хорон гишүүдийн саналыг үнсэж чаад үндэсний зөвлөлийн 01 одоо тогтоолд одоо бас өөрчлөлт одоо шинчлэн одоо бас ийм шийдвэр одоо гаргана гэсэн ийм одоо чиглэлтэй бол байгаа. За дуужинцгийн сорон гэрлэгшүүнд тодруулж сууна. Өндөр өртөгтэй эмнэлгийн тусламж үйлчилгээ мэс засал хийлгэх ийм асуудлууд гараад байгаа сошиал орчинд ард иргэдээсээ ингээд тусламж хүсэж байгаа энэ асуудалд эрүүл мэндийн салбарыг маш сайн анхааралтай ажиллаарай гэдгийг бас дахин хэлье. За хоёрдугаар миний хэлэх гэж байгаа зүйл бол энэ хувийн хөвшлийн эмнэлгүүд маань бол ард иргэдэд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэх за мөн одоо ард иргэдэд эрүүл сурвалж байлгах төрийн функцийг бол хуваалцаж байгаа. Даатгалаас 200 тэрбумыг аваад тусламж үйлчилгээний 7% эзэлж байна гэдэг ийм тоо баримт байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр бол тохиргоо хийх та түрүү хэлжээлээ тийм ээ. Ямар асуудал байгаа ойлголцох тухайл асуудал. Үүнээс хувийн хөвшлийн эмнэлгүүд бол энэ ард иргэдэд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэхэд маш их хувь нэмэр оруулж байгаа юм. Тийм учраас бол хамтарч ажиллах ийм шаардлага байгаа байхаа асуудал байгаа бол харилцан ярилцч ойлголцох шаардлагатай гэж бас ийм саналтай байгаагаа хэлье. За хоёрдугаарт энэ эхнэлгсэн Чин зэрэг сайд мэдчихэж байгаа гэж байхгүй юу? За чин зэрэг сайд хариулъя. Энэ гадаадад эмчилгээ туслалцаа эмчилүүлэх хүрээс санхүүжилтийн дэмжлэг туслалцаа хүсэж байгаа ийм одоо асуудал маш их одоо байгаа юм аа. Энэ бол бас энэ чиглэлийн эмчилгээ оншлогоо шинжилгээ эмчилгээг бас нэлээд чанартай үртэмжтэй нэмэгдүүлэхийг бол биднээс бол шаардаж байгаа гэж бол бид бол ойлгож байгаа. Энэ чиглэлээр одоо бид нар тодорхой төр шин технологи одоо нэвтрүүлэхтэй холбоотой асуудал энэ дөрөвт өөрчлөлт бол хийх хэрэгтэй. Хоёрдугаар зайлшгүй одоо гадаадад эмчилүүлэх шаардлагатай бол тэр иргэдэд олгож байгаа санхүүжилтийн төлбөрийнх нь хэмжээндээр бас дэмжлэг үзүүлэх
асуудлаа бас яг анхаарал хандуулмаар юм байна лээ. Одоо бол бид гадаадад эмчлүүлээд ирж байгаа бол тэр бичиг баримтыг нь хянаад гадаадад эмнэлгийн тусламж үйлчлэг авсан төлбөрийнх нь 5% л 5% л сангуучлал олгож байгаа шүү дээ. Тэгээ нэгд өөрөө төр өөрөө дотооддоо оншиж эмчилж чадахгүй бол тэгээд тэгээ төлбөрийнх нь 5% өгдөө. За давж энэгийн сарын гэрлэгшүүнд тодруулжсан. Чин зэрэг сайд санийхаа хариултыг гүйцээгээд өгчөөрэй. Энэ нэг ард иргэдээс хүлээлттэй байгаа асуудал. Хоёрдугаарт энд эрүүл мэндийн салбарын мэрэгжлийн хүмүүс байна, сайд нь байна. Эхнийхээсээ эрүүл мэндийн бие даасан хуулийн тухай сөүлэн үед эгчүүд эмэгтэйчүүд их тавих боллоо. Ийм ер нь бие даасан хуультай улс орн хід байдгийм. Энэ хууль ер нь байх шаардлагатай юу? Үүн дээр нэг хариулт авъя. А саяны хамгийн гол нь энэ ард иргэдийн зүгээс эмнэлгийн тусламж үүсгэх гадаад дотоод авах гээд өндөр үнэтэй байна. Ингээд санхүүгийн дэмжлэг хүсэж байгаа тал дээр л би нэлээсэн хариулт авмаар байна. Сайд өргөжлөж хариулна уу? Баярлалаа. За гүцэг харилцах уу те? Содмын зэрэгсэд. Дураараа юм аа. Тэр миний хэлээд байгаа дотоодоо оншиж эмчилж чадахгүйгаа өвчнийг оншиж эмчлэх шин технологи нэвтрүүлэхдээ нэлээд тийм бодтоо арга хэмжээ авмаар байгаа юм. Шинжлэх ухааны технологийн сангаас бид нар төсөл хэлбэр нэг хэсгийг авахаар л ажиллаж байна. Нэг хэсгийг нь тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах замаар энэ сангуучлалыг шийдэх гэсэн юм хуулийн төсөл оруулж ирэх гэж байгаа. А нөгөө талдаа тэр гадаадад эмнэлгийн тусламж үйлчлэг аваад ирж байгаа иргэдэд үзүүлж байгаа тэр хөнгөлтийн хувь хэмжээг одоо бас бид нар бас эргэж харах шаардлагатай гэж бодож байгаа. 5%-ийнх нь зардлынх нь төлбөрийнх нь одоо 5% өгнө гэдэг бол бас нэлээд их баг байна. Гэхдээ орон оронд дэмжсэн эмчилгээний зардал нас өөр өд юм байна. Ялгууртай. Солонгос нэг өөр, Түрх нэг өөр. Тэгэхээр нэг жишг нэг үнээр тогтмол нэг хуваар өгдөг байх юм уу? Эсвэл орон орны хоорон ялгууртай тийм одоо тарифаар өгдөг байх уу гэдрэгэд бас нэлээд бодож ийж боловсронгууд болох асуудал байгаа юм байна гэж бол үзэж байгаа. За тэр эхнэлхсийн бие даасан хуульт холбоотой асуудал манах хариулт яах вэ? Тийм хуулийн төсөл бол бичигдээд олон жил болцсон юм байна лээ. Тэг ерөөсөө одоо их хурл руу ороогүй тийм хууль байгаа. Тэгээд манай мэрэгжлийн ус яг тэр хэрэгтэй хэрэггүй юу гэдгээр нь хариулт өгч. 80 Эрдэн бүлэг цэвүүнди эрдэн бүлэг зөвлөх хариулъя. За саран гэрлэгшүүний асуултанд хариулъя. За их хүүхдийн эрүүл мэндийн тухай хууль бол зайлшгүй шаарлагтай хуулиудын нэг байгаа. За энийг бол манай яамнаас бол өнгөрсөн хугацаанд бол энэ хуулийнхаа үзэл баримтлалаа боловсруулад хуулиа бичээд бас засгийн газарт танилцуулаад гэхдээ их хурлд өргөн бариаггүй байж байгаа. Тэгээд манай эрүүл мэндийн салбарт бол энэ одоо энэ нэг худалдаа авахчийн тогтолцоо за оншин хамааралтай бүрлэгээр энэ чанар үр дүнд суурс энэ гүйцэтгэлийн санхүүжилгээд байгаа энэ шинэ тогтолцоороо бид бүхэн маань ингээд шилжээд орцсон. За тэгээд дээрэс нь бас шинэ агентлагууд бид нар байгуулагдаад бүтц одоо үйл ажиллагааны стратеги маань өөр болсон байгаа. Тэгээд энэ хууль бас бид бүхэн бас үзээд шинжлэх шаарлагтай болсон. За тэгээд бас өнгөрсөн жил Улсын их хурлын даргаын захирамжаар бас бид бүхэн эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа энэ хууль тогтоомжуудыг одоо хилцүүлэх нь боловсруулах ажлыг эрчимжүүлэх нь групп байна. За одоо ган зөргийн тэмүүлэн гишүүн асуулсан. Ган зөргийн тэмүүлэн гишүүн асуулсан. Тэмүүлэн